Улсын их хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 47 дугаар зүйлийн 47 дугаар 47-гийн 6 дахь хэсгийн холбогдох зохицуулалт Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 2 дугаар дүгнэлтийг 2025 оны 3 дугаар сарын 17-ны өдөр Улсын их хуралд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 84 дугаар зүйлд заасан журмын дагуу 2025 оны 3 дугаар сарын 24 4 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдааны үеэр Монгол Улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч, Улсын их хурлын гишүүн Б. Энхбаяраас байнгын хорооны гишүүд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн талаар асуулт авч хариулт авсан болно. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Уянхишиг Монгол Улсын шүүхийн тухай хуульд заасан тэтгэврийн насны зохицуулалт нь хөдөлмөрийн тухай хуультай нийцэж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Энхбаяр Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчилсэн найруулга 2021 оны 3 дугаар сараас хүчин төгөлдөр үйлчилж эхэлснээс хойш уг хуулийн зарим заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх талаар нийт 10 гаруй маргаан үүсгэж, тухай бүр Улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр томилогдон ажилласан бөгөөд тэдгээр бүх маргаанд Монгол Улсын шүүхийн тухай хуулийн үндсэн хууль зөрчөөгүй гэдэг дүгнэлт гарч, шүүхийн шийтгэл тодорхой хугацаагаар амилах боломжийг бий болгож ирсэн талаар. Монгол Улсын их хурл, тэр дундаа хууль зүйн байнгын хороо шүүх эрх мэдлийг бэхжүүлэх, шүүгчийн нийгэм эдийн засгийн баталгааг хангах, томилогдсон этгээдээс хараат бус байх, шүүгч шүүгчдээсээ хараат бус байх, шүүхийн дотоод ардчиллыг бэхжүүлэх зэрэг тодорхой шимтгэлүүдийг үе шаттай хийж, хууль тогтоогчийн зүгээс бодитой хариуцлагатай дэмжлэгүүдийг хууль тогтоомж батлах замаар хэрэгжүүлж ирсэн бөгөөд цаашид мөн анхаарах шаардлагатай талаар Улсын их хурлын гишүүн Уянхишиг шүүгчийн тэтгэвэрт гарах насыг тогтоохдоо шүүгчид сонголт байхаар зохицуулах зүйтэй талаар. Улсын их хурлын гишүүн Сайнзориг Монгол Улсын шүүхийн тухай хуульд шүүгчийн тэтгэврийн насыг тогтоох үндслэлтэй холбогдох судалгаа шинжилгээнд суурилж тусгасан талаар. Мөн өндөр насны тэтгэврээ тогтоолгосон туршлагатай шүүгч нар шүүхийн дэргэдэх судалгааны актын болон арбитрийн ажиллагаанд үргэлжлүүлэн ажиллах боломжийн талаар. Улсын их хурлын гишүүн Эрдэнэболд Улсын их хурлын гишүүд аливаа асуудалд судалгаанд суурилсан, баримтаар нотлогдсон зүйлийн талаар уг үзэл бодлоо илэрхийлж байх талаар. Улсын их хурлын гишүүн Цогтбаатар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрч холбогдох өөрчлөлтийг хийх нь зүйтэй талаар тус тус үг хэлсэн болно. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 47 дугаар зүйлийн 47-гийн 6 дахь хэсэгт шүүгчээр 30, түүнээс дээш жил ажилласан бөгөөд 55 насанд хүрсэн бол өндөр насны тэтгэвэрт тогтоолгоно гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсэгт шударга ёс, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 14-р зүйлийн 1 дахь хэсэгт Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө тэгш эрхтэй байна. Мөн зүйлийн 2 дахь хэсэгт хүнийг насаар нь ангилан ялгаварлан гадуурхаж үл болно. 19-р зүйлийн 1 дахь хэсэгт төрөөс нийгэм хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна. 51-р зүйлийн 4 дахь хэсэгт үндсэн хууль, шүүхийн тухай хуульд заасан үндслэл шүүхийн хүчин төгөлдөр шийдвэрийн дагуу огцруулах эсвэл хүсэлтээр нь чөлөөлөхөөс бусад тохиолдолд аль ч шатны шүүхийн шүүгчийг огцруулахыг хориглоно. 70 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт үндсэн хуульд хууль бүрнээр нийцсэн байвал цохино гэснийг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 2 дугаар дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 2 дугаар дүгнэлтийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.